гэсэн үг одоо тэгээд Юу өөрөө жирэмсэн ямар ч болсон ч орлого яах олохгүй. вэ? Нугасаа гаргыг гэж шийдсэн шүү дээ. 3 сартай. Йоо, юу яриад байгаа юм бэ? За одоо хэдүүл ээжийг авах гээд яг ирж байгаа. Аа. Аа. За өнөөдөр хэдүүл ээжийг ингээд ийм сэдвэр prank лах гэж үзнэ. Ямар хуу reaction гаргах нь вэ? Харъя. Яа, Наа юу? юмгүй. Эсэн хаагур ирсэн. Замаарсан. Арс арс. Яа гайгүй тагт одоо үсэр цаг байгаа юм чи нэг яагаад. Гэтэл ээж нь амар яарлаа шүү дээ. Гэсэн. Ээж нь ядруу. Гөөсөө чи л амар их байгаа шүү дээ. Тийм. За. Ихтэй эхлээд гэс нэг ярих юм байна. Ийм юм байна. Юу юм? Юу юм бэ чи? Солиот юм чи юу үзлээ? Жирэмсэн гэслэхгүй тий. Тэгээ юу яах ч вэ? Тэгэл би аав та юм гэсэн. Йоо, бурхан минь. Солиот төсөлтэй юм ярьд. За яв яв хурд ээж нь үз зөндөө аим түлхэлцээ ажилладаг. Яа. Үгүй юу гэж иймэр тоглож идэв юм тэгж игнээс хэлэхэр чинь. Ёо ёо гэдэг. Ёо даа болохгүй шүү. Та юм болохгүй шүү. Аав өвөө болох. Эмээ илэн цэмээ бол. Миний хөө гэр бүл төлөвлөн тэгээ дээрэс нь хүүхдээ аа болно гэдэг чи тийм амархан зүйл юм уу? Би чамд хэлдэг шүү. Үгүй юу гэсэн үг одоо Юу тэгээд өөрөө жирэмсэн ямар ч болсон ч орлого яах олохгүй. вэ? Тэгээ дээрэс нь сургууль соёлдоо төгсөөгүй дөнгөж оюутан болно. Тэгэл эхнэр хүүхдийг хөдлө хичээн шүү дээ. Юу гэсэн үг юм? Чи яаж хичээх юм? Чи өөрөө боловсролтой болох ёстой. Чи өөрөө мэрэгчлээ болох ёстой. Тэгээ хинээс ч гуйхгүй чи өөрөө орлого олдог болж иж чи аа болох ёстой шүү дээ. Нугасаа гаргыг гэж шийдсэн шүү дээ. 3 сартай. Хин. Наад туслах. Э? Анзаараагүй юм эзэн таваад байгаа 3 сартай гэрч хангалттай жоо өмөрсөн юм шүү дээ. Хөөхөн жоохон зодож байгаа. Миний хөө одоо явах гэж байгаа ойлгож байгаа юу чи? Явах гэж байгаа мэдчихээс дээ. Нүдээ туслах чи туслах чи нэг тантай хамт хийж шүү дээ. Явах чи шүү ярьлаа шүү. Тэг ярихгүй юу дөө. Ян дага. Аа чи хаана байгаа? Аа, ажил дээр дарга. Үшин саруул юу яриад байгаа хэлэнэ? Аа, дарга тэрийг уулзж байгаа тайлбарлая. Юу яриад байгаа юм бэ саруулаа? За өнөөр аалтаа гуруулаа ярина ярилцсан заа юу. Үгүй би одоо Ээжигээ би одоо таны хөргөж зав байхгүй би эхнэрээ их удаа. Йоо юу яриад байгаа юм бэ? Солиод маш би үс аврагч залглаа. За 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 тоглосон юм аа тоглосон тоглосон. Чи одоо Яах вэ? юу чи уцаараа бичлэг хийгээд байгаа юм шиг ямар заваарсан юм бэ чи? Ээж ингэж гүн амар их ажилтай ачаалалтай хат чи стресс түлэх юм. Итгэл үгүй юу Өөлцсөн байсан баа. Юу гэсэн үг вэ?